2015 оны 9-р сард Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотноо хуралдсан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 70-р чуулганаар дэлхийн 193 орны удирдагчид 2030 он хүртэлх дэлхийн нийтийн хөгжлийн хөтөлбөр болох тогтвортой хөгжлийн зорилтуудыг батлав. Тогтвортой хөгжлийн зорилт нь мянганы хөгжлийн зорилтын үргэлжлэл бөгөөд хоорондоо харилцан хамааралтай. Тогтвортой хөгжлийн 17 зорилго, 169 зорилт нь хэнийг ч орхигдуулахгүй, ядуурлын бүх хэлбэрийг устгаж, их дэлхийгээ хамгаалж, хүн төрөлхтнийг тайван амглан, хангалуун, эрх дэгш амьдрах боломжоор хангах дэлхийн нийтийн зорилго юм.